Эчи Энхтуяа энэ ертөнцид ирсэн энэхүү баяр өдрийн мэндийг хүргэе гэж бүх үр хүүхэд ачи зээ нараас нь эрүүл саруул сайхан бүхнийг таньдан ерөөе гэсэн хүндэтгэл бэлэглэгээс нэгэн зориулан уламжлахаар эчичүүд тань хүндэтгэн залгаж байна. Байн сайн байна уу? Сайхан хаваржиж байна уу та? Сайхан хаваржиж байна. Хэн бэ? Энхтуяа эгч мөн үү? Мөн байна, хэн бэ? За тандаа юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндэтэрхэн баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. Баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ зориулан илгээсэн байна. Хэнээс хаанаас мэндчилгээ илгээж байгаа болов уу гэж бодож байна. Танд минь таамаглаж байгаа хүн байна уу? За, хүүхдүүд маань юм болов? За тэгэлгүй яах вэ? Элсэн говийн ширхийн тоогоор ичидэн бидэд дэндүү хайртай. Эвэлсэн сүхтэн заригсан болохоор ичээ минь та бурхнаас жилв юм шүү ээж. Халуун хэвлийд тань амилсан юм болохоор хайрлахгүй байхын аргагүй юм. Хайрын бүүгээр өсгсөн болохоор тань хаанаас ч байсан бид ичийтэл очино. Өдий том болж хоод байхад өхөөрдөж ирээл үнсдэг юм өөрийн эрхгүй сэтгэл нялхарч үүр дээр тань эрхэлмээр болдог шүү ээж. Эвээлт бурхан чи минь та эрүүл саруул сайхан энх явж мөнх жаргаж урт насалж удаан жаргаж уужим сайхан орчлондоо уртын дуу шиг дэлгэр жаргаарай. Ээжидээ энэ ертөнцийн дүүрэн бүхнийг өрөөнхөсч төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Уурлаж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Үрс чинь тандаа дэндүү ихээр хайртай шүү. Дэргэд минь дандаа байж элбэр шүншигтэй сүүн бурхан ичээ минь та ингэчин жаргаж мөнхчин бадраарай. Хүмүүний ертөнцийн хамгийн дээд хүндлэл залбиралт бурхан ичий тандаа дэндүү ихээр хайртай шүү. Та минь байдаг болохоор заяа минь дүүрэн зам минь үргэлж цагаан байдаг шүү. Таныгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл бүх үр хүүхдүүд ач зээраас нь ээждээ төрсөн өдрийн мэнд хүргэе гэсэн байна. Баярлалаа. Ямар сайхан юм бэ? Сайхан мэндчилгээ явуулсан баярлалаа. За хэлээ тэгээд Энэ сайхан мэндчилгээг дамжуулж өгч байгаа та бүхэндээ бас баярлалаа. Ажлын амжилт хүсье. За гялалаа тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа. Тэгэхээр та минь хайртай бүх үр хүүхдүүд ач зээ нартаа зориулан хэлэх сэтгэлийнх нь нандин үгсийг энэ л мөчид сонсъё. За, хайртай хөөрхөн хүүхдүүдээ бүгдээрэнд нь хайртай шүү. Хүүхдүүд минь эрүүл саруул байж ажил үйлс нь өөдрөгдөж амьдрал нь дүүрэн байгаасай гэж хүсэн ерөөе. Хүүхдүүддээ маш их баярлалаа. За тэгэлгүй яах вэ, тэр сайхан. За тэр сайхан ерөөл тэгш дүүрэн биелгээ. Тэгээд ижий бурханд минь нэгэн сайхан дуугаар бэлэг бариад өгөөрэй гэж үрс нь хүссэн байна. Та харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Тэгээ баярлалаа. За. Шүтмээр их буянтан ижийдэн залбиръя. Шүлгэлмээр агуухан ижийгээ хайрлая. Сүсэглэмээр бурхан ижийдэн талархъя. Бурхан түш ижийдэн залбиръя. Бусдыг биш ичигээ шүтье. Буянт ижий хүмүүн танда хөндлөн дээдэд сүслэн залбиръя. Холын бурхдаас илүү ижийдэн залбиръя. Хорвоод хүн болгосон ижийдэн ахин дахин баярласнаа илэрхийлье. Бүхний дээд хүн ижийдэн залбиръя. Бөхөж болохгүй зүйл ижийгээ шүтье. Бүгдээс илүү зөвхөн та минь л нандин юм шүү ээжээ. Нартай өдөр өдрийн тоогоор таньдаан залбиран сүслэе. Нас насны их буяныг шүтье. Нартад төрүүлсэн ижийдэн талархъя. Оддыг биш зөвхөн ижийдэн шүтье. Ондоог биш зөвхөн ижийдэн залбиръя. Орчлонгийн агуу хүмүүн ижий минь үргэлж мөнхөд дэргэд минь байгаарай гэж залбиръя. Эвээлт бурхан ижий минь мөнхийн дэргэд минь байж мөрөөдөл хүслийг минь зөмбөрлүүлэн биелүүлэн залбирал ивээлэн хайрлаж үрсдэн сайн сайхны ерөөлөө хураалж наслаарай. Хайртай та бүх хүүхэд ач зээ нар нь ээждээ эмээдээ. Ээж гэдэг үгийн цаана энэ хорвоогийн бүх зүйл байдаг юм шиг. Энэ хорвоогийн бүхий л ээжийн тухай дуу шүлгэнүүд зөвхөн танд минь л зориулагдсан юм шиг. Үрээгэх сэтгэл тань орчлон орвонгоор нь эргүүлж чадах эд шид юм шиг. Ээжийн тухай дуу шүлэг уншиж үзсэн болохоос ээжийдээ бид хайртай гэж хэлж үзсэн билүү дээ. Эрдэнээр чимээд мөнхөрдөггүй хорвоод эрхэлж үрсдээ нялгараарай ээжээ. Сэтгэлээс тань урсах бүлээн сүү хайр болж бидэн рүү урсахад хорвоогийн бараан сүүдэр хоромхон зуур үрсээс тань үрэгдэх шүү. Бодлоос тань урсах бүлээн дуу эрхэм сайхан бүүэн дуун цацал буурал орчлон бүхлээр нь орооход бурхан хүртэл атаархаж бүлээн нулимсаа унагадаг биз. Өдөр шөнийг ялгалгүй өргөст орчлонг туулахад энгэртэн зүүгдэх үрс тань эргэх цагийн үргэлжлэл болно ээжээ. Эрхэм сайхан ичээ минь та эрүүл байгаарай, урт насалж удаан жаргаарай. Уудам дэлгэр сайхан Монголдоо уртын дуу шиг дэлгэр наслаарай миний ичи. Хайртай шүү үрсэн таньда. Танийгаа сүсэн дээдэлж эрхэмлэн шүтдэг шүү ээжээ. За танд аз жаргал ивээл эрүүл алтан дэлхийн амжилт бүтээлийн оргил бүхнийг танд болон таны гэр бүл үе удамд хүсье. Та минь дандаа харцандан гэрэл цацруулан инээмсэглэж яваарай. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай та баяртай. За баярлалаа. Үр хүүхдүүдийн маань ажилтны нарын маань сайхан мэнд сэтгэлийн мэндчилгээ дамжуулж өгсөн та бүхний ажилд амжилт хүсье. Маш сайхан мэндчилгээ байна. Сэтгэл маш их хөдлөлөө. Үр хүүхдүүддээ бас их баярлалаа. За гэлала танд. За сэтгэлийн сайхан цацлыг өргөн мэлаасан үрсийнх нь буян зэ өн мөнхөд өөдөө дээшэн байх болтугай..